Ах нь 2001 оны улсын наадмыг өдөр түрүү хажуугаас нь үзснээс хойш бүх өдөр түрүү хажуугаас нь үзсэн. 2001 онд баа аваргыг Сүхбат аваргатай барилж. Тий. Тэгээд миний үзсэн одоо үзүр түрүүний одооны хэлээр бол финал үзүр түрүүний барилдаан, за би өөрийгөө лаг барилдсан гэж оруулна шүү дээ хүн. Ер нь хамгийн оргил лаг үзүр түрүүний барилдаан 2001 оны Батэрдэн аварга, Сүхбат аварга хоёрын долоохон насны зөрүүтэй. Нөгөөх нь хурд хүч, хурд тэсрэлт авиасны гайхамшиг те, нөгөөх нь хашир агуу их туршлага, агуу их бяр чадал те. Тэгээд Сүхбат аваргын талд нь орилж байгаа хүн нөгөө домогт агуу хорлон юм юм мөнгө. Нөгөө багшийн талаас орилж байгаа хүмүүс нь домогт олимпийн мөнгө медаль, цэндийн дэмд ингээд бүх юмыг үзсэн те. Тэгэл тэр хоёр хүний тулааныг ингээ хажуугаас нь үзээ, тэр хоёр хүний орилж байгаа гэдэг. Бас баяр Сүхбат аварга багш хоёр үзэж байгаа л баруун золгох Баямаг аварга болгоомжтой гэж орилж байгаа. Тэгэд Дамдан багш заа нэг юм ирээ шүү хөтөл Сүхбат аварга үсэрч ирэл чагаар нутгах гэдэг шүү дээ. Тэр эсэргээр баа аваргын толгоонд болохоор Сүхбат аварга хамгаалах чинь гэсэн хамгаалах чинь гэдэг охоо болгоомжтой гэдэг ингүү Дамдан багш заа нэг юм ирэх чинь шүүгээ орилон гут үсэрч ирэл хар давгаар нутгах багш яах ганхах ч үсрээл гарч байгаа шүү дээ. Яа яа. Нөө сакс волейболын нөгөө нэг волейболч чинь ингээд комбинац яваад байдаг шиг л ерөнхийдөө тэгж бэлтгэсэн юм шүү дээ. Тэгээд Сүхбат аварга өсгөө аварга хоёр тент тийм маргаан болоод барилт нь барилдахгүй гэдэг имлэг имлэг машин ингээд тэгээ багшаа хажууд бид нар ингээд одоо одгоо чавхаагаар бид нар чинь жоохон цавхтууд л нэг мөр заа Батар Дамдан багш одоо манай лавгч рах энэ ингээд сууж хаад багшийн сэтгэлийг л амар ингээд бэлдэн. За яаж ч юусан барилдна гэсэн бодолтой л шүү. Яаж ч юусан барилдна гэсэн бодолтой л шүү гэл. Багш ингээд юу ч дуурах. Царай мөр нүд нүд цог шиг юм.